За сайн бацгаана уу. Өнөөдөр би та бүхэнд хэрхэн Google Ad Hosted Account нэгийг зааж өгье. За, юун төрөнд бол google.com AdSense гээд энэ URL хаягаар орсон байх хэрэгтэй. За, тэгээд бүртгүүлнэ. Ad hosted account нээснээр болохоор YouTube дээр бичлэг байршуулж мөнгө болох боломжтой. Бас өөрийн вебсайт болон блогта сурчлага байршуулах боломжтой байгаа. За, create account гэдэг талыг. Тэнгүүт бүглэх хүсэлт гараад ирж байгаа. За, энэ дээр бол өөрийн нэрийг бичээ. За, last name гэдэг амхан нэрийг тэгээд mail-ийг очоод за password дээр ноц үүчээ. За, он сар өдөр дээр заавал 18 нас хүрсэн байх хэрэгтэй гэдэг байгаа. За, утасны дугаар очоо. Тэгээд энийг алгасаад энэ location гэдэг дээр Монгол улсад зөвшөөрөгддөг болохоор Монгол гэж бүртгүүлснээ хэрэггүй. United States гэж бүртгүүлчихсэн. За, United Kingdom гэж бүртгүүлчихье. Яа, манай Монголыг бол зөвшөөрөгдөөгүйгээд бүртгэдэг байгаа. За, зөвшөөрч байна. За, за, аккаунт идэвхжүүлэн юмдээ хог гэж. За, сайх 24.02.67. За, процессинг. За, одоо идэвхжүүлэх хаягийг мэйл хаяг руу явуулсан байгаа. За, одоо ороод харчээ. За, энэ ирсэн байна аа, идэвхжүүлэх гэдэг. За, энэ харж байгаа хазаа дээр дараад шинэ утас руу орно. За, тэгээ контион Google AdSense гээд. За, вебсайтаа оруулна уу гэж байна. Хэрэв вебсайт байхгүй бол I don't have website yet гэж орчихоо. За, энэ дээр Монгол гэж үүдэг болохоор англиг сонгоё. За, юу? Ой. За, I don't have төртэй байхгүй орчихоо. За, байршлаа сонгоно. Монгол, за, United Kingdom-аар авчихъя. United Kingdom. За, энэ контакт дээр ч юм монголоор ажиллах болох юм байна уу? За, тэгээд чаа басан биш. Улаанбаатар хөөний мэд дээр бүтэн нэрээ бичнэ. Окей. А, хаяга очно үнэ. Хоч хаяга очиж тийм үү? За, тэгээд энэ дээр бол заавалчгүй ер нь бол
Одоо байгаа аягаал яг хүн зөвөр бүгсэн дээр дараа нь мөнгө төгрөгийн асуудал болох юм бол энэ хаягчин заавал таны иргэний үнэмлэхтэй чинь таарч явах хэрэгтэй байгаа. За хот гэдэгтээ Улаанбаатар аймаг, дүүрэг гэдэгтээ Баянгол дүүрэг. За postal code дээр Улаанбаатар хот бол 11000 гэж явдаг байгаа. За энэ тал AdSense-ийг хэрхэн мэдсэн бэ гэж бусад тэгээд явуулж байгаа. Тэгээд бид нарыг special apps нэр. За some bit my application. За би зөвшөөрч байна. Assert аваад. За одоо бол ингээд аккаунт нэрчлээ. Хост болохын тулд YouTube дээр л ордог шиг ордог байгаа. За одоо л хост гэж гарч ирээгүй байна. За төрдөө ингэж хэрэгжий. За YouTube дээр бидний гол зорилго бол YouTube дээр бичлэг байршуулах гэж байна шүү дээ. За миний сувг гэдэг орно. Тэр өөр өөр хийчих та. Ай. Блог хань нэр их нэ. Сан коч нэл. За одоо ингээд YouTube хаягтай болчлоо. За видео менежер. Тэгээд энэ хажуу тавч бас channel гэдэг drop down menu-г нь дарангууд одоо энэ monetization гэдэг аа. Тэнийг хамгийн гол нь идэвхжүүлэх энэ нь болохоор мөнгө олох гэсэн орчуулбал үг байгаа. За энийг enable болгоё. За enable my account гэдэг бидний би өмнө уншсан болохоор уншихгүй хэрэгжий. За тэгээд нэрийг уншаад тэгээд payment гэдгийг гол нь унших хэрэгтэй дээ. За бүгдийн зөвшөөрөлд assert дарлаа. За одоо ингэж хэрхэн monetize хийх вэ гэж мөнгө олох аргаг идэвхжүүлэх вэ гэж. Refresh. За одоо ингэ болчлоо. Monetization гэдэг статус нь болсон байна. За тэгээд пана гэдгээ идэвхжүүлье. Энийг заавалчгүй идэвхжүүлэх ба. За нэр country Mongolia text үтсний дугаар хэнийг идэвхжүүлэх бол болохгүй байгаа. Заавалч идэвхжүүлэх. Enter different phone өмнөх дугаарыг хийж үлдэх юм. За би тэгэхээр ямар дугаарыг нь. За энэ дугаарыг хийчихье. За одоо код илгээсэн байгаа. Төрхөлөө. За миний утсанд одоо ингэж